Саруул дээр Хасан. Батжаргалын Цолмон дүүргийн Уурхай клубын залгамжлал их сайхан бэлтгэдэг. Спортын мастер Дамбын үзэг гишүүн бэлтгэлээс залуус мастер Анужин тоглоо ганцхан алт эсрэг мөшгсөн хамгаалал эсрэг бүгдээр хуралд явуулсан дөрөв дээр онгосон. За 1 он хошин алт 2005 онд мөн аваргын цом олсон сайхан амжилттай. За аль болохоор Литвиненко араас явлаа. Шелби Пулинс хаалт сэргүүлсэн хаалтны ард хуурсан. Хурдаа Шелби Пулинс Анужин давалт гүйцэтгэлээ. Тэд гурамчтай ирсэн. Анужин толгой Улаанхыг Анужин хаалтны нэгдүгээр гой Анужин ард болоход Никичин толгой Даниэла Ники элчин клуб 5 оноотойгоор хүснэгтийн 3 тэрэмтэй байна. Хоббис клуб 2-1 гэж өлттэй 5 оноотой. За нэгдүгээр бөмбөг тун сайхан оноотой байгаа. Инх хамгааллаа. Анужин за дараагийн өндөр маш тоглолтоо Шилби полисын хаалтны гар ширгүүлээд болсон харьцааг 4-7 болгоод харьцуулж байна. Хамгаалагчаас сул орж ирсэн. Нэг гарын хамгаалалаас ороод ирсэн. Дараагийн бөмбөг 6 дээр хамгаалтан дээр ойлгоцсонгүй. Нин зүдрийн толгой зайтай тавьж байгаа хоёр алт юм. Нэг рүү сул бөмбөг гар явуулсан. Энхмаагийн толгой Юрика яа хамгаалагч Анужин хамгаалцаа. За намхан алтан дээгүүр толгой явууллаа одоо Энхмаа. Энхмаагийн толгойг хамгаалсан. Дараагийн толгой хахад Энхмаа явна. Хурлаа Шелби Пулинс Шелби Пулин. За 6 дээр харслаа за. Мөн хөгжлийн лигтэй болсон. Хөгжлийн лиг бүр сонирхолтой болгоно. Анужингийн толгой. За албас явууллаа. Анужингийн толгой. Орчлоо ороод ирсэн бөмбөгөн дээр Даниэла Никич Анужин 6 дээр унагаахгүй нэ. Хуурлаа багийн олон тоглогч Отгон пас нэг дөрөв орчжээ. Ороод ирсэн бөмбөгөн дээр Цолмон 13 16 Энхмаагийн давлалт Патриктэй Никич. За олон баг тоглоход явсан. Торны эрэгт орж байгаа бөмбөгч шугам дээр унлаа да. Нинжээгийн давлалт. Саруул гэрлийн толгой хаалтнаас гаргасан. За хоёр цагаас Ижил хатай төгрөгийн буян хилчин тийч клубтэй тоглох тоглолт 1930 минутаас SG Ox Минтоны клуб клубын тоглолтоо тоглолт явуулах хуваарьтай шүү. Давлалт ард хэсэгдээ элэ уурхайчин. За ингээд 3 ээлжийн тоглолтод 25 20 25 21 25 18 харьцаатайгаар уурхайчин клуб бичгийн улирлын 2 дахь ажлаа. За.